Албагчдын бие бэлтрийг хөгжүүлэх сургалтыг амжилттай зохион байгууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх, шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын бие бүрэлдэхүүний дунд нийтийн биеийн тамирын спортыг дэлгэрүүлэх, хамт олонний эв нэгдлийг бэхжүүлэх, эрүүл амьдралын хэм маягийг хэвшүүлэх зорилгоор албагчдын бие бэлтрийг хөгжүүлэх нэгдсэн сургалтыг амжилттай зохион байгууллаа. Сургалтын хүрээнд 7 бүсээс шалгарсан 20 анги шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар, хэлтэс, салбар нэгжийн албагчид спортын 6 төрөлт тэмцээнээр өрсөлдөж шилгүүдээ шалгаруулсан бөгөөд шигшээ тоглолтын нийлбэр дүнгээр 1-р байрт Цагдам хорих 461-р хаалттай анги, 2-р байрт Өвөр хангай аймгийн хар хорим сумдах шүүхэн шийдвэр гүйцэтгэх хэлтэс 423-р нээлттэй хаалттай хорих анги, 3-р байрт Дорнод аймаг дахь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын баг тамирчид тус шалгарлаа. Нийгмийн даатгалын ерөнхий газартай хамтын ажиллагааны санамж бичиг байгуулахаар боллоо. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын тэргүүн дид дарга бөгөөд хорих ял илүүлэх албаны дарга хурандаа нам саманд, дид дарга бөгөөд шийдвэр гүйцэтгэх албаны дарга улсын ерөнхий шийдвэр гүйцэтгэгч хурандаа ням гомбнаар нийгмийн даатгалын ерөнхий газрын дарга Бат Жаргал болон холбогдох албан тушаалтнуудыг хүлээн авч уулзлаа. Энэ үеэр хоёр байгууллагын хамтын ажиллагааг өргөжүүлэх, шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албагчийн цэргийн алба хаасны тэтгэвэр тэтгэмжийн талаарх мэдээллийг шуурхай солилцох, цаашид энэхүү мэдээлэл солилцох үйл явцыг захимжуулах чиглэлээр хамтын ажиллагааны санамж бичиг байгуулахаар боллоо. Байгууллагын соёл эерэг хандлага аяныг өрнүүлж байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын хорихоос өөр төрлийн ял илүүлэх албанаас байгууллагын соёл эерэг хандлага аяныг өрнүүлж байна. Энэ хүрээнд Монс Фарм компанитай хамтран шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын албагчдыг эрүүл биед саруул ухаан оршин витаминжуулалт дархлаажуулалтын хөтөлбөрт хамрууллаа. Хөтөлбөрийн хүрээнд албагчдыг амин дэм, эрдсийн шинжилгээ оншилгоонд хамруулж шаардлагатай амин дэм витамины хөнгөлөлттэй өмнөр олголоо. Шийдвэр гүйцэтгэх ажиллагаагаар төвлөрүүлсэн мөнгийг шуурхай олгодог боллоо. Төлбөр төлөгчид төлбөрийн мөнгийг олгох ажиллагаа цаасаар явагддаг байсныг 2025 оны 4-р сараас цахим хэлбэрт шилжүүллээ. Шийдвэр гүйцэтгэх ажиллагаагаар төвлөрүүлсэн мөнгө тухайн өдөртөө төлбөр авагчийн дансанд орох нөхцөл бүрдэж, энэ төрлийн өргөдөл гомдлын тоо буурч эхлээд байна. Тусгай архивын 3 төрлийн үйлчилгээг төрийн цахим үйлчилгээний нэгдсэн системээс авах боломжтой боллоо. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага 2025 онд хүний хөгжил, цахимжуулалт, үйлдвэржилтийг дэмжих жил зорилт дэвшүүлсэнтэй холбогдуулан шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын тусгай архиваас иргэдэд үзүүлдэг 3 төрлийн үйлчилгээг төрийн цахим үйлчилгээний нэгдсэн системээс авах боломжийг бүрдүүллээ. Ингэснээр иргэд E-Mongolia цэгмийн цахим хуудасаар шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад ажилласан жилийн лавлгаа, цалингийн тодорхойлолт, тушаалын хуулбар гэсэн 3 төрлийн үйлчилгээг авах боломжтой. Албан хэрэг хөтлөлт архивын ажилтны мэргэжлийн үнэмлэх олох сургалтад албагчид хамрагдаж байна. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас төрийн байгууллагуудын ажлын зохион байгуулалт, архив, албан хэрэг хөтлөлтийн улсын үзлэгийн бэлтгэл ажлыг хангах, архив бичиг хэргийн ажилтны чадварыг дээшлүүлэх, мэргэшүүлэх зорилгоор архивын ерөнхий газартай хамтран ажиллах гэрээ байгуулсан. Энэ хүрээнд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын тусгай архивын хөмрөг үүсгэгч, хорих анги, аймаг нийслэлийн шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар, хэлтэс, салбар нэгжийн архив бичиг хэрэг хариуцсан 32 алба хаагчийг албан хэрэг хөтлөлт архивын ажилтны мэргэжлийн үнэмлэх олгох захиалгат сургалтад 2025 оны 4-р сарын 1-ээс 18-ны өдрүүдэд алба хаагчдыг хамруулж байна. Баянгол дүүргийн хүүхдийн эрхийн хууль зүйн хорооноос зохион байгуулсан өргөтгсөн хуралд оролцлоо. Хүүхдийн эрх чөлөөг хангах, хамгаалахад чиглэсэн арга хэмжээг авах шаардлагатай үйлчилгээнд хамруулах, гэмт хэрэг зөрчил өртгөөс урьдчилан сэргийлэх зорилгоор Баянгол дүүргийн хүүхдийн эрхийн хууль зүйн хорооноос зохион байгуулсан өргөтгсөн хуралд нийслэлийн шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын Баянгол дүүргийн хорихоос өөр төрлийн ял илүүлэх алба хариуцсан шийдвэр гүйцэтгэгч, ахлах дэслэгч Үүрийн Туяа, хорихоос өөр төрлийн ялыг хорих ялаар солих, ялаас чөлөөлөгдөх сэдвээр мэдээлэл хийлээ. Нэг байгууллага нэг сайн үе саянд нэгдлээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа Төв аймаг дахь шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын ахлагчийн зөвлөл аймгийн залуучуудын хөгжлийн төвөөс зохион байгуулж буй нэг байгууллага нэг сайн үе саянд нэгдлээ. Аяны хүрээнд 100 мод сумын 6 дугаар багийн 3 хүүхэдтэй өрг толгойлсон эмэгтэйд нүүрс, түлээ, хүнсний бүтээгдэхүүн хандваллаа.